Зөвгийн бол имбэг онцгой явцлал оха шинэ ам. Сайн бацхан өрхөн мэд үзэгчтэй тань мэдхүү хэлээр ураатай Занга ТV-гийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бид нар энэ удаагийн дугаараараа дэлхийн түүхийн цоошин хэсэг болох одоо Ромын эзэнт гүрний үеийг ярихаар бэлэн болоод судлаач Бэлгүн судлаач Тод миний би сууж байна. Нэвтрүүлгийн эхэнд хамтран ажиллагч онцгой амтны хостол Оха брэнд хамтран ажиллаж байна. За ямар ч байсан бид нар өмнөх дугаар дээр Ромын эзэнт гүрний үе буюу нэн ялангуяа олон улсын түүхэн төртөл маш тодор бичигддэг бүгд найрамдах улсын үеийг эхлүүлсэнтэй. За ямар ч байсан Ромын түүхэнд Ромулусаас хаан Синтиг авч эхлээд за ингээд 7 хааны үе бол үндсэндээ дууссан. За зарим түүхийд бас ингээд үзэхээр одоо сүүлийн хаан Лушиус тийм маш тийм дарангуйлагч тэгж үнтэй. Гэхдээ яг ер нь бол уул нь хаан абсолют монарх буюу хэмжээгүй их хаанцсгалтай болсон. Гэхдээ манай хүн бол өөрөө тийм дарангуйлагч төрлийн. За ингээд ямар ч байсан тэнд байгаа хүмүүс бол ийм хаанцсгалыг бол ер нь болиулъя. Бүгдээр одоо шинээр найрамдах шинэ тэм засаглалын хэлбэр буюу Regardes Publicus. Regarding Publicus буюу бүгд найрамдах засаглал руу одоо нийтийн засаглал руу. За ингээд ямар ч байсан плебе патриц хоёрын хоорондын мөргөлдөөн болсон. За энэнийг бол манай үзэгчд өмнөх дугаар дээр бол ярьсан. Одоо сонссон юу вэ гэхээр одоо их мэдлэлтэй хэсэг хүмүүс. За тэгээд энгийн хүмүүс. Өөр хоорондоо зөрчилдөж орсноор за энэ одоо өрсөлдөөнд плебечүүд ялт байгуулж за Ромын түүхнээ бол 12 таблетийн хууль батлагдж байгаа. 200 жилийн тэмцэл. Нэг ганц учир болох гэж 200 жил хоорондоо солиорсон л байна гэж би нэг түрүүн хэлсэн шүү дээ. За тэгээд 12 таблетэн дээр бол зарим нэг зүйлийг бас дурдааг өнгөрөөцсөн байгаа. За тэр нь юу байсан гэхээр үзэгчтэй сая хэлэхэд ромчууд бол нөгөө codified law буюу кодчилсан хуультай болсон. За энэ кодчилсан гэдэг үгний цаад санаа нь юу хэлж байгаа вэ гэхээр үндсэндээ нөгөө бичиж тэмдэглэсэн ийм тэмдэгтэй бичмэл хуультай болж эхэлж байгаа. За энэ бичмэл хуулийг бол яг юуны талаар хууль байсан бэ гэхээр гэр бүлийн тухай хууль. За өр ба боолчлолыг хуульчилж байгаа. За тэгээд эрүүгийн хууль буюу гэмт хэргийг хуульчилсан. За тэгээд өөрийн гэсэн өмчтэй байхыг хуульчилсан. За энэ өмч гэдэг нь бол үндсэндээ газрыг хэлжсэн. Учир нь гэвэл Ромын үед бол маш их газар тариалан эрхэлдэг байсан учраас энэ газар тариалангаас хүн өөрөө газараа өмчилж тэн дээр газар тариалан эрхэлж тэрэн дээр бас бизнес эрхлэх энэ боломжийг өгчээсэн. За мөн дээрээс нь хууль ёсны засаглал гэдэг ямиг оруулж ирж байгаа. Тэ. За тэгээд ер нь яг хөө энэ Ромын мэдээж зэрэг энэ бүгд найрамдах ёс Ромд бол үйлчилж байгаа шүү дээ. Бүгд найрамдах хуулиуд одоо гарч иж байгаа. Бүгд найрамдах засаглалын хуулиуд. За тэгээд тухайн цаг үеэр нь бас ингэж авч үзэх юм бол Ромд бас цэргийн үүсэл. За яг зөв. Энэ бас ер нь өнөөдөр хичсэн айгүй их судлагддаг сэдвүүдийн нэг. Тий. Тухайн үеийн цаг үе бол их тийм догшин цаг үе. Догшин цаг үе. Дайн байлдаа нэгтгэх цаг үе. Тий. Ямар одоо инх тайван яаж байгаа юм биш үү? Европын газар нутгуудаар бол мундаг дайчд бол зөндөө байгаа. Тий. Тэдгэрийг бас даран сөнөөх, ялан дийлнэ гэдэг бол цэргийн маш мундаг ур чадвар хийгээд зөв зохион байгуулалтыг шаардна. Тий. Тэгэхээр Ромын үеийн эзэнт гүрний улсын үеийн тэр мундаг цэрэг зохион байгуулалтыг ер нь яг яаж хийдэг байсан гэдэг бол их том сэдв, чухал сэдв байгаа тий. За манай өмнөх 3 дугаар зууны үед бол Ромын бүгд найрамдах улсад албан ёсоор одоо цэрэгжилт. Өмнө нь бол яг хөтэй тэгээд одоо тусдаа бие даагаад ингээд үдчихэд байдаг тал бол байсан л да. Энэ удаа бол зүгээр албан ёсоор цэрэг татах. За Ромын бүгд найрамдах улс одоо яг нэг хэлэх юм бол маш сайн зохион байгуулалт сайтай байдаг. Ромын цэргүүдийн зохион байгуулалт маш сайн. Дайн тулааны одоо эрдэм намд маш сайн суралцсан хүчрхэг цэргүүдтэй. За тэгээд харин нэг сони юм байдий. Ноогдол газартаа хүмүүс цэрэгт явдаг. Ноогдол газартаа. Их сони юм аа тэгээд да сонч явах те тэгээд энэ цэргийн алба хаагаад ирж байгаа штэ. Чи нэг акр газартай байсан ба штэ. Ромын цэргийн алба хаагаад ирлээ чи чам 3 акр болгоод өгдөг ч гэдэг юм уу. Чи ч бас овоо жоохон хөлжгнө штэ. Яг тэр шиг ноогдол газартай хүмүүс. Тэр ноогдол газартаа өнгөдөг чинь яаж вэ? Цэрэгт яв.
Энийг томруулчих. Явахгүй гэл энийг чи авлаа гэхээр зэрэг хүн яах юм бэ? Хаана тариа тарьж талхаа ургуулах юм бэ? Тийм биз дээ. Тариагаа ургуулж талхаа хийж амьдрах гэсэн. Тийм болохоор ноогдол газартай хүмүүсийг цэрэг татдаг. За тэгээд Ромын цэргийн гол хүч нь тийм болохоор ерөнхийдөө бол тариачтаас ингээд хүчээ татдаг байсан. За цэрэг 4500 байлдагчийг нэг легион буюу хороо, легион гэж хороонд оруулна. Тэгэхээр нэг квадратт буюу нэг дөрвөлжинд 4500 зэрэг байх магадлал өндөртэй гэсэн үг. Нэг 4500 дөрвөлжин яваал дахиад баахан дөрвөлжилдэн шүү дээ. Ромын цэрэг чинь амар зохион байгуулалттай. Ер нь Ромын цэргийн зохион байгуулалт тухайн үед бол ер нь бол гайхамшигаараа алдартай байсан. Дөрвөлжлөөл яваад байдаг тийм ээ. За тэгээд яаж вэ? 4500 болгоныг энэ чинь яах вэ? 100-ын цэрэг удирддаг. Тэгэхээр 100-ын даргаыг бол юу вэ? Центурион гэн. Тэгэхээр чинь одоо хэдэн центурион нэг легионд багтчихээн гэд ингээд одоо систем нь л дээ. За тэгээд Ромын цэргүүд бол энэ нэг легион чинь жижиг ийм центурионы отрядуудаас бүрдчихдэг. Тийм болохоор тал хээр газар нутаг оймод уулахад хотын гудамж хаан л бол хаанч тултна. Байнгын бэлтгэлхийн хангамжийг маш сайн өгнө. Юу дутаад байгаа? Дутаахгүй. Зүгээр тийм юм хэрэгтэй болгоны нөгөө нь хариуд нь зөвхөн дайн байлдааны бэлтгэл байнга. Ер нь 17 наснаас нь татдаг байсан. Үгүй 18-аас татдаг байсан гэж яриад байгаа. Судалгаа болгон өөр. Гэхдээ ерөнхийдөө 18 дээр бууж байгаа. Ийм учраас 18 нас хүрсэн бол эрд цэргийн албанд татагдах зарлан дуудах хуудас одоо ирлээ гэдэг чинь энэс ихтэй. Ромоос ихтэй. Тэрнээс ш ер нь бол өмнө нь бол 20 эдтэй байсан гэдэг дээр би эргэлзээтэй байна. Бабилоны үед бол ер нь Египтийн үед бол 15 нас гэвэл өөчи бүр том болчлоо. Одоо ер нь тэрэг цэргийн албаас ахуулаад, явган цэргийн албаас ахуулаад одоо хаандаа гэдээ явдаг байсан бол Ромд зөвхөн 18 гэж одоо хуульчилсан байгаа юм. Тэгэхээр 18 нас хүрсэн ямар ч тариачны иргэн, тариачны хүү, мөн патрицийн хүү, плебегийн хүү, сенатын хүү, трибуны хүү, консулын хүү энэ бол хамаахгүй. Заавал цэрэгт явах хэрэгтэй. Гэхдээ манай консул юм чинь би тийм байхгүй. Ёстой чиний аавын гавьяа тэр хүндээ чи өөрөө хийм бэ? Яг ийм л одоо тулгалт бол Ромын залуучуудад ирдэг байсан. Нэгэн бодлын зөвлөдөө хэн л нэг одоо аавынхаа тэр ах トゥ амаатан садныхаа далбанд яваад байвал өөрөө тийм өөр ингэсэн юм гүмөртлөг хүний далбанд амьдардаг. Ним зөндөө штэ. Гэтэл одоо яаж ийн наад чиний аав бол сенат бол сената мэднэ. Сенатаа л юм багц. Чиний аав бол өстө трибуна би ойлгож байна. Чи ингэдэг юм. Чи бол тийм биш штэ. Чамайг авах хэрэгтэй гэдэг. Ингээ авч яваад центрионд багтаагаад аваа яваад өгдөг. Тэгэхээр энэ яг хөө Ром заавал алба хаах хэрэгтэй байсан. За ингээд энэ бас нэг юм байгаа энэ нум сумаар ингээд одоо маш сайн харавдаг. Дайсны игнэрөө ингээд нум сумаар харавчдаг. Одоо дайрж явах та. Тэгээд дайсны жагсаалын игнээг нь алдагдуулахын тулд тэгээд гэдрэг буцаад нөгөө квадрат дотроо дөрвөлжин дотроо гүг орцоочдаг. Нөгөөдөл нэг дөрвөлжин том бамбаатай гэл ингээл хааж байгаа шүү дээ. Том хаалга зогсчдаг. Бамбаа онгоолоо. Хаалга онгоож байгаа шүү дээ, тий. Жад гарч иж байгаа шүү дээ. Буцаад хаглаа. Тэгээд дээшээ бамбаага болохоор зараа болох юм уу одоо яст мэлхий боллоо гэсэн үг. Дээрх бамбаануудаа ингээд одоо жоох онгоолголоо. Доороос нь юуг өргөж өгдөг байхгүй гიშгүр модоор. Тэгэхэд дээшээ гарч ирэхдээ харвна. Тэгээ буцаад орно. Дараагийн ээлжийн харваачд гарна ч гэдэг юм уу. Тийм ээ. За гих мэтэр ерөнхийдөө бол цэргийн зохион байгуулалт бол маш тийм эв нэгдэлтэй байдаг. За тэгээд Дайны үед бүгдээрэнд нь зөвхөн байцаа хэдүүлдэг. Ногоо хэдүүлдэг. Чи мах идэж байгаа дайнд орох юм бол чи хэдэн өдөр үргэлжсэн байлдаад сэлмээд байхаа болно. Тэгэхээр заавал ногоо иддэг. Бас нөгөө юм байгаа.
Ромын цэргүүд маш тийм ив нэгдэлтэй байх ёстой гэж үзчихсэн болохоор цэргийн дэглэм бол маш их тоо. Одоо би бол дуртайгаар өөрөө байлт би бол яаж амьд гарахаа мэдчихнэ гэвлэдэд ч одоо тушаа зөрчсөн асуудал болно шүү дээ. Тэгэхээр Центрионы үг бол хатуу хууль. Тэгээд легионерын удирдагчийн хууль бол хатуу хууль. Тэгээд нэг легионерыг удирдах чинь бас айхтар том юм болж шүү дээ 4500 удирдах байгаа. Энэ цагаан хоолн дээр нэг сонирхолтой юм байгаа нь юу вэ гэхээр тэр үеийн Роми эзэнт хөрний Роми үеийн тэр цэргүүдийн чадамж бас эдгээрийн хоолтой холбоотой байсан гэсэн юмнуудыг олон судлаач гаргаж ирдэг. Тэгээ их олон цагаан хоолтой байсан гэсэн юм бас оруулаад байгаа тийм. Тэр үеийн Ромд идчихсэн талах одоогийн талах хоёр шал өөр шүү. Тэр үрслэл ногоо ургаж байгаа тэр юу н одоо өрслүүлэг үйлүү те ондоо шүү. Арай өөр юм. Талахын үед бол талахтай арай өөр амттай байсан гэж бас ярьдیں۔ Одоо ч шал шин сортын ногоонууд гарч ирэл байгаа шүү дээ. Тэр үеийн хос нэх өөр. Мөн цагаан хоол бас ер нь бол маш сайн үл дарна, гол зогоон, ядаж гол зогоон. Гэхдээ дайнд ядраадгүй. Дайнд хэрвээ ялалтаар төгсгөл юм бол дуртай хоолоо ядаж болно. Харин ялтаар төгсөх юм бол бүгдээрэнд нь ус үзмийн дарс уулгадаг байсан байна. Ус үзмийн дарсыг тулдаанд орох юм бол манардаг юм байна л да. Тулдаан дуусны дараа ус үзмийн дарс. Харин улаан буудаанаас согтууруулах хундаа буюу цагаан арх гаргаж чадах хараахан боломжгүй байгаа. Энэ үедээ ромчууд. Тийм болохоор зөвхөн жимсний дарс ус үзмийг л эсгэж жагаад ийм дарсаа гаргадаг байсан. Тэгэхээр чин цагаан арх байхгүй байх гэсэн үг шүү дээ. Одоо вино маягийн юм аа л угаад байгаа. Тийм вино маягийн тийм виногоор л яваад байна гэсэн үг. За ингээ байлдааны үед болохоор зэрэг морин цэргүүд нь явган цэргийн 2 жигүүрийг хамгаалаад өгдөг. Байлдааны үед. За харин нэг юм байгаа юм. Трибюн болон сенатын хүүхдүүд бол морин цэргийн алба хааж байгаа. Тариачдын хүүхдүүд болохоор зэрэг явган цэргийн алба хааж байгаа. Тэгэхээр эдгээр нэг санаа. Яг ингээд тулдлаа жадаар ингээд холдуулж байгаа шүү дээ. Дараад нь бамбаа онгоолоо. Дайсны үлдэгдэл цэргийг дарахын тулд ийм жижиг дөрвөлжин бамбаатай бөгөөд эсвэл жижиг бөөрөнхий бамбаатай октор элдтэй. Тим цэргүүд гарч ирдэг. Энэ маш сайн байлт. Энэ октор элдэнд бол их учир байна. Жижиг элд. Роми элд байдэн шүү дээ. Энэ урт элд чинь бие биенийг жоохон цаг алдагч гэдэг юм уу? Бие биентэйгээ тулахаараа одоо хин хүчтэй дарах гасуур аргагүй. Тэгэхэд октор элд чинь жижигхэн хаалаа маш хурдан сугалж аваад нөгөө хүнээ далаагаас өмнө дүрхч гэдэг юм уу? Октор элд гэдэг юм Ромын юм октор элдээр ингээд юм одоо бөөрөнхий дүү гар хамгаалттай нэг тийм элд байдэн шүү дээ. Октор элд чинь жижигхэн элд байдаг. Тийм газраас нэг юм хин дүүч гэдэг юм нэг жижиг элд байдیں۔ Тэр элдэнд бас их учир байгаа. Тэр зэвсэгт бас их учир байгаа нь шүү дээ. Ром бол сумаар харамт гэхдээ сум нь бас нэг тийм ч сайн хол тусдаггүй байсан. Гэхдээ тодорхой зайд за манай сум бол тэр хавцаа туснаа гэдэг дээр. Харин тэр катапут, баллиста, батерийн рам гэдгийг бол Ромын үед бол өстой хөгжүүлсэн. Тэр катапут чинь ингээд чулуу шидэж байгаа шүү дээ. Баллиста гэдэг чинь яаж чинь харвж байгаа биз дээ. Нэг том айгуу том танк шиг юм ирснэ. Нуун сум шиг юм харвж байгаа шүү дээ. Батерийн рам гэдэг нь яаж чинь хаалга эвддэг. Хамгаалттай очоод мөргөөд идэг. Хотын цайзыг эзлэхийн тулд хаалгын мөргөөл эвдлэх гээл те. Тэгэхээр одоо энэ яаж чинь Ромын цэргийн юу болж таарч байна? Зэвсэгчлэлтийн хөгжилт маш сайн болж эхэлж байна гэсэн үг. Ямар ч хэлсэн ромчууд бол эхлээд зохион байгуулалтад очоод эсрэг талыгаа тараадаг. Бүгдээрээ тулдаанд орохдоо дөрвөлжин болохоо зэрэг дайснуудны эрэхтэй ухамсараараа өөр ирэхгүй нэг дөрвөлжин дээр нь хідэн цэрэг нь овоорол дараагийн дөрвөлжин дээр нь хідэн цэрэг нь овоорол эхэлдэг юм байна л да. Ухамсарл юм байна л да. Яг дайны үеийн сэтгэхүү. Ингээд тэр одоо 5 дөрвөлжин дээр 5 цэргүүд ингээ овоорцсон байгаа шүү дээ. Би энийгээ сайн хаана байгааг мэдж байгаа. Нэгэнт одоо яаж ийн? Эдгээр чинь би энэ рүүгээ бамбаагаараа том дөрвөлжин бамбаагаараа хааж агаад алхаж байгаа шүү дээ. Ойртно. Ойртлоо нийллээ. Тэгээ яах вэ? Бөөн овоорч байгаа шүү дээ. Гигүнтэл дээдх нь онгоогоол дээрээсээ харвах жадлах юм гараад ирнэ. Тэгээ буцаа дээдл нь хаагдчих жишээ те. Тэгжил яг бамбаанууд нь онгоочж байгаа байхгүй. Хаалга онгоож байгаа байхгүй. Нөгөө овоорч байгаа цэргүүдийг тал талаас нь орж байгаа цэргүүд те. Тал талаас нь хүү гэлийг жадалж байгаа шүү дээ.
буцаагаад авлаа. Буцаагаад хаалаа. Нэг том хаалга онгоогоол нэг жадлахад аюу олон цэргүүд ханараад унах жишээтэй ч юм уу. Зохион байгуулалт нь тийм. Тэгэл баг багаар ойртоол дөхөөл ингэж явж байгаа. Тэгэхдээ яг энэ үед Центрионы шүүл гэж үг өгдөө. Ромын үед одоо цэрэг хөгжим гэж байгаа шүү дээ. Сүүлд дайны үед одоо хөгжмөөр ингээд одоо бөмбөр хит сингэргээр хаана яаж явж исэн тийм ээ. Дарга дайраад ухраад тэгээчээ ингээчээ гэдгийг бол цэргүүд одоо сонсохгүй. Тийм болохоор хөгжим хэрэглэсэн тийм. Гэтэл Ромын үед шүгэл хэрэгжилж исэн гэсэн тийм. Одоо шүгэл тэгэж үлээхэд тэгдэг ингэдэг ч гэдэм юм уу. Ромын үед бол яг шүгэл хэрэгжилж исэн нэг тийм том мэдээ байна. За тэгээд маш хатуу чанга сахилгуудтай зэвсгээ хайдаг. Эсвэл цэргүүд одоо зэвсгээ ажиллах гэж бодож штэ. За харуул манайтай үед одоо унтчлаа гэж бодъё л доо. Шууд цаацалдаг. Зэвсгээ хаяа зүхтах юм бол цаацалдаг. Наад чи айчлаа араас нь харавчих. Жадаа шидчих шиг юм уу. Гэхдээ энэ дайс над руу ирж штеп гот нь урагчийг эхэлж устдаг. Дараад нь дайсантайгаа уучраа олъё. Холын дайсан аюулгүй, ойрын дайсан ч л хамгийн аюул та. Тэгэхээр наадмын урагчаас ч болж манай игнээ задрах гэдэг. Тэгэхээр наадмын зэвсгээ хаяа зүхтаас нь наад тэнийгээ араас нь харав. Жадалч гэдэг юм уу. Тийм тохиолдол их гарна. Тэгэхээр яаж ин дайны үед ч гэсэн бас их хатуу шийдвэр тэр дороо цаг яг газар дээр нь гаргадаг. Тийм болохоор яаж ин ерөөсөө манаатай мөртлөө онтол дайны үед шууд цаазар авдаг. Энэ чинь дайн шүү дээ. Айл нэг сайхан 2-3 хамбаарт чал болж идэг нэг шийтгэлийн шүүж тийм юм байхгүй. Энэ чинь дайн. За дараагийн тушаалыг цэрэг эрс бол үг дугуй биелүүлэх үүрэгтэй. Дарга яг нэг хүн шиг л хөтлөх ёстой. Ямар ч бодолтой болж болно. Тэр даргын үгээр л байлдах ёстой. Тэгэхээр Ромын энэ амир зэвсэгжилт, цэрэгжилт цаг хугацаа өнгөрөх тусам улам сүр хүчтэй болж эхэлсэн. Ромын цэрэгийн зохион байгуулалт, Ромын цэрэгийн жагсаал, Ромын цэрэгийн одоо тийм ээ тулааны урлаг гэдэг ч юм уу гайхамшигт болж байгаа. Дотроо легионерууд дотроос шилэгдэж гарч ирсэн тусгай цэргүүд гарч байна. Одоо энэ чинь легионерын хороонууд энэ чинь 4500 зэрэг нэг легионер багтаж байгаа шүү дээ. Легионерууд ингээ байлдаж хахад легионеруудаас илүү цэргүүд одоо шилэгдэж гарч ирнэ. Легионерууд дундаас сонгогдож илүү сайн байлддагаараа. Тэрийг париторианс буюу одоо париторууд. Паритор гэдэг нь бол зүгээр легионер дотроос шилэгдэн гэдэг чинь дайны үед шилэгдэж гарч ирсэн гэдэг чинь айхтар ондоо. Тэгээд нэг тийм 100 гурвалжин юм шиг сонин бамбаатай. Тэгээд нэг тийм улаан дуу нүмерэг, улаан дуу дуулахтай нөгөөдүүлээсээ ялгахдахын тулд Ромын зэргүүд бүгдээрээ л адилхан тийм байдаг л та. Энэ дээр малгаан одоо нэг шүүр шиг ч гэдэг юм уу те. Нэг сайтг тавьсан ч гэдэг юм уу тийм ээ. Гэтэл яаж ин париторуудын бие хаа болон тулаанда дотроо тэгж ялгарч эхэлдэг. Тэгэд легионероо хуваагаад явах хэрэг байдаг болохоор Ромын цэргийн энэ үед бол өнгийн их ялгаа гаргаж ирнэ. Тийм болохоор ромчууд улаан өнгийг бэлэгддэг. Улаан өнгийг ер нь улаан нөмрөг тийм ээ. Улаан энэ дээгүүрээ нэг сэртгэр юм байгаа шүү дээ. Тэ тэр чинь улаан байх. Гэтэл туг далбаа нас улаан шүү. Туг далбаа нь улаан. Цэргээ хоёр байгаа захирнаа да. Гэтэл одоо ийшээ тийшээ томилогдохоор боллоо гэж бодъё л доо. Тэгэхээр яах вэ? Цэнгэр өнгө болгодог. Бас нэг өнгө хослолын одоо өнгөө салгах тал дээр бол ромчууд бол энэ цэргийн юм дээр маш сайн гаргасан байгаа. Тэр тулдааны үед одоо энэ барлаг цэргүүд нь бол хөрөн өнгөтэй ч гэдэм юм уу. Одоо яг тэгвэл дайсан зэвсгээ олзлуулахын тулд шархтагстай түүхийн хажуугаар өөрийнхөө цэргээ түүдэг юм байна. Зэвсгээ түүдэг. Бас ийм нарийн. Тэр ромчууд бас их бүх цэргүүдээ зүгээр дайн байлдааны эрдмийн хажуугаар заавалчгүй барилга инженерийн эрдэм сургадаг. Тэр ромчууд бол өөрсдөө зам барьдаг байсан. Одоо ингээл амар уул даваа ингээл аваад одоо яана гэж байгаа шүү дээ. Тэгэхэд бүгдээрээ тэрэн дээр ингээл чулуу шууд газар сэндийлээл, чулуу сэтлээл, чулуугаар зам барайл. Ийм бөөрнгийн чулуун замнууд байдаг шүү дээ. Мод чулуу хоёр хэлсэн бөөрнгийн. Ромчууд аюулгүй сайн зам барьдаг. Тийм болохоор ямар ч бартаатай газар одоо яаж ин инженер зэргүүд ирээд зам барьчдаг. Тэрний дээгүүр легионер авна. Паритори авна ч гэдэг юм уу тийм ээ. Морин зэрэг нь явна. Одоо equalities гэж нэрлэдэг байгаа юм. Одоо
зиндаах одоо чи битээр одоо тэ адилхан equal гэвэл юу гэсэн үг вэ? Ижил зиндааных шүү гэл. А чи битээр тэ no equal гэх юм бол чи битээр зиндаа өөр шүү. Би хаан, чи бол ван ч гэдэг юм уу? Би сенат. Чи бол зүгээр нэг мөл игнорын цэрэг центрион шүү ч гэдэг юм уу? Тийм ээ? За одоо эсвэл одоо би трибюн. А чи тийм юм шүү гэл ингээд одоо ингээд equal гэдэг чинь одоо яаж ийн? Зэрэг зиндаа. Уул нь одоо тэнцвэр маягийн үг л дээ. Гэтэ чи тэр тэнцэхгүй шүү л гэсэн үг. Тэр яаж ийн? Зөвхөн equal-уудыг бол морин зэрэг татагддаг. Адилхан нөгөө трибюн сенатын хүүхдүүд байхгүй юу? Тэд нар морин зэрэг ялав хааж байгаа шүү дээ. Тэд нар equal-ууд байхгүй юу? Ялгаа нь. А нөгөөдөл нь явган цэрэг нь юу? Плебегийн хүүхдүүд. Тий, тариачдын хүүхдүүд. За энэ Ромын энэ цэргийн энэ зохион байгуулалт бол дотроо бас зиндаархал зэрэг дип бол маш сайн гарч ирсэн. Бас нэг давуу тал байгаа. 3-аас 5 жил цэргийн хаалт баадаг. Легионерын хаалт баадаг. Тэгээд гэртээ харж болно. Энэ ч бас хугацаатай байсан бахна шүү дээ. За хугацаатай энэ албанд Ромын цэрэгч нь бол 3-аас 5 жил алба хаасныхаа дараа чиний бүх нэрийг одоо тэдэн онд тийм ээ манай эртний өмнөх тэдэн онд цэрэгт ирлээ 18 настай байлаа гэж байгаа шүү дээ. За тэгжэл ч одоо тийм ээ 19 20 21 за 21 хүрлээч гэдэг юм уу 22 хүрлээ 23 хүрлээч гэдэг юм уу. Ингээд тэр хүртлээ тэн тэгж байлдаж тийм шагнал авсан тим тэгж байлдаж тэгж гавьяа байгуулсан тим тэгж бүсэлтэнд орж ёстой тэгж яхад арай гэж нэг амьд үлдсэн хэдий нэг нь байлаач гэдэг юм уу. Үүний дараа дайсны нууцыг мэдээд одоо центриондо хэлсэн жанжиндо хэлсэн учраас тим шагнал авахулсан ингээд бүх юм чинь яг тэр дор нь дарагчууд сэлж өгдөг байхгүй. Нэг юм төмөр юм хууц байт. Тэгэд яг тэр нэг нь 3 хууц болгоод тэрнийг ингэж яагаад нарийнхан төмөр утсаар үдэж эхэлдэг байхгүй. Цоолоод. Тэгээд доор нь дипломаас гэж бичсэн. Энэ нь цэргээс салгасны дараа чи дипломаа үзүүлэх нь шүү дээ. Чи диплом байхгүй. Диплом чи энэс үүсэлтэй. Үзүүлнэ шүү дээ. Бөх. За энэ тод гэдэг хүн чинь Ромын бүгд 8 дахь үед тийм газар ингэж алба хаагаад ингэж ингэсэн хүн байна. Нийм диплом үзүүлж байна. Хөөст за энийг ажилд авъя. Худалдааны завны худалдаачны тэргүүлэгчээр авъя, замчаар авъя, толгойлогчоор авъя ч гэдэм үү. Айгу нэр хүндтэй л байдаг. Цэргийн албыг хаагаад ирнэ гэдэг чинь. Тийм учраас ер нь диплома гэдэг чинь орчуулах юм бол давхарсан гэсэн үгнээс гаралтай гэж үздэг. Тийм. Давхарсан төмрүүдийн нэр давхарсан төмрүүдийг одоо дипломтой юу гэдэг чинь давхарсан төмөртэй л гэсэн. Энэ Ромоос гаралтай бас энэ гэхдээ бас шулуух хэлээ. Ромын өмнөх грекчүүд бас илж солилцож байхдаа бас нэг ийм тэмдэгтэй байсан. Дипломаас гэсэн утгатай ийм тэмдэгтэй байсан гэж яриад байгаа. Тэгэхээр энэ яаж вэ? Эртний грек Ромын иргэншлээс диплом гэдэг юм чинь бас үүсэлтэй гаралтай гэж байгаа юм. За ингээд бидэнтэй хамтран ажиллаж байгаа Ооха. Энийг сайхан ус байна тий Ооха. Дэлхийн 200 гаруй улсад бүтээгдэхүүн одоо үйлдвэрлэдэг Coca-Cola компани албан ёсны брендийн нэг болох Ооха ориглон усыг манай MCS Coca-Cola компани 2023 оноос хойш Монголдо үйлдвэрлэж эхэлсэн байна. За ингээд Ооха брэнд нь нийт 4 нэр төрлийн бүтээгдэхүүнтэй төрөл тус бүрдээ давталцшгүй хосолцсон амттайгаас гадна бас онцлогтой. За энэ яадаг вэ одоо илчлэг, сахар, тосны агуулмжгүй бүтээгдэхүүн юм аа. Тийм болохоор зэрэг энэ Ооха гэж нэг сайхан ус байна. Миний дуртай усны нэг ээ. Ер нь бол үнэн. Таныг бол дандаа Ооха гэж харж бид нар өмнө ч ярьжсэн. Тэгээ ямар ч байсан өнгөрсөн саяхан 7 дугаар сард шинэ амтны хост болох зүгийн бал нэртэй нэмбэгтэй. За одоо бас сандарч байна би. Зүгээрээ. Зүгийн бал нэмбэгтэй Ооха ориглон ус шинээр худалдаанд орж эхэлсэн. Таны бие сэтгэлийг сэрүүцүүлэх зүгийн бал нэмбэгтэй Ооха ориглон усыг хэрвээ та худалдан авч амжаагүй байгаа бол өөрт хамгийн ойр байрлах сүлжээ дэлгүүрүүдээс худалдаа авч хэрэглээрэй. Зэ нэг сайхан Ооха авч. Энэ туулайн бүр л багш. Энэ нэг тийм жимс байдаг штэ. Тэрнийг бас хийцэн хувилбар нь байдаг штэ. Нэрээ тийш. Тэрийг надад айгу таалагддаг. Туулайн бүр. Үгүй тэр чинь айгу хурдан зарагдаад дуусчаад л.
Зөвгийн бол Имбэр онцгой ястал охо. Шинэ ам. За энэ Ромын цэргийн тухай, дипломын тухай одоо ярил. Одоо нэмж хэлэхэд бас тийм ээ. Диплом гэдэг чинь ямар учиртай юм бэ гэвэл бас ийм учиртай шүү. Цэргийн алба хаагаад ирэх юм бол 3-5 жил алба хаагаад ирэх юм бол Ромын легионерын албанд 3-5 жил алба хаана гэдэг бол тоглоом биш шүү. Шулуух хэлээ. Энэ баг ер нь 23-24 хүртэл хааж ийн гэсэн үг шүү дээ. За тэгэхээр одоо хэр аяун, хээрийн хоол, Ром майхан асар унтна. Галнад ээлж манаа гэл юм хийж байгаа. Хажуугаар нь бас яаж зүгээр байлтрын хажуугаар зам барьж юм. Инженерчилж чинь энэ уулыг давханд бол байх хэвээр. Дүүжин шиг юм хийх хэвээр байхгүй. Гүүр их барьдаг байсан. Гүүр өрдөг ромчууд. Тэгэхээр бүх цэрэг нь бүгдээрээ легионерууд нь бүгдээрээ дайн байлдааны эрдэнэтэй мөртлөө бас инженерийн босролтой усуд байдаг. Тэнд нь зааж өгдөг. Сургаж өгдөг. Ядаж дайнаас ирээд гэртээ өөртөө гоё хаш бариад амьдэрч чадна. Тийм биз? Гэр орныхоо янз янзын зэмийг өөрөө хийчин. Гэрлүүгээ хурж ирэх зам гүрээ өөрөө засчин шиг тийм үү, тийм ээ? Ийм байх. Тэг чин дайнаас хуржирлэгт чин яаж ийн? Нэг аахар газараа 3 болгож авч байгаа. Айхтар бас жоохон хөлжиж байгаа. Тийм учраас одоо энэ юу байгаад байгаа? Нөгөө Ромын үеийн архитекторын тэр давуу талууд. Тий. За тэр хотынх нь зохион байгуулалтаас гадна тэр усны хоолой барьж байгаа асуудал. За энэ дээрээ бол сэргээс одоо үүсэлт байгаа. За ингээд Ромын бүгд найрамдах улс бүх Италиг нэгтгэе гэж шийдсэн. Одоо тий бүх Италийн газар нутгийг одоо энд яг юу байна? Энэ болгоныг нэгтгэе гэж шийдсэн. За ингээд энэ бол консулоос гарсан шийдвэр сенат трибунуудын хоорондын удаан маргаан хэдэн өдрийн хэрүүл удаан маргааны үүднээс яаж ийн? За ерөөсөө энэ Апеннины хойг дээр байгаа Итали, Этускаунцнуудыг бүгднийг нэгтгэе гэсэн Ромын консулын шийдвэр гарсан. Тэгээд for consul and Roman Senate гэл нэг тэгдэж штэ. Roman people одоо Ромын ард түмний нэрийн өмнөөс ч гэдэг юм уу. За яг хуу тухайн үед бол латинаар хэлж илсэн баг. Яг хуу бисээ зүгээр нэг англиар л нэг дурдсаглаа. Ер нь иймэрхүү маягаар ингэж явуулсан. За ингээд хөрч сэргэлтэй ус руугаа халдж эхэлсэн ромчууд. За ингээд байн дайн байлдаан хийгээд эхэлж байгаа. Тал тишээгээ дайн байлдаан одоо хийж эхэлсэн. Тэр үед бол угаасаа Италийн газар нутаг дээр бараг 2-3 улс зэрэг оршин тогтнож исэн үү штэ. Үгүй 12 орчим тооны олон ястангууд оршин тогтнож исэн. Яг го дотроо хид хідэн улс 2-3 улс байсан уу 4-5 улс байсан уу мэддэхгүй байна. Яг го зарим түүхэн ном дээр бол гүй наач бүр 12 улс байсан шүү гэж бас нэг тийм зарим түүхэн ном дээр гарч ирж байна. Зүгээр 12 үндэстэн ястан байсан юм аа. Тусдаа 3-4 улсад хуваагдсан гэл. За ямар ч лсэн их олуулаад байгаа. Тийм тэр бол байлаа. Ингээд зэвсэг цэргийн эрдэм сахилга бат. Одоо маш сайн журамтайгийн хувьд бол ромчууд ил давмгай гэдгийг харуулад Ромын нэрэн дор буюу Ромын бүгд найрамдахын бүгд найрамдах улсын нэрийн дор ромчууд одоо бүгднийг нийслээд эхэлсэн. Нөгөөдүүл нь зохион байгуулалт одоо байхгүй. Нэг сайхан 2-3 4 хүрээд ирдэг нэг байлтгад хийсэн. Амархан эзлэгдчихэд байдаг. За эзлэгдсэн. За одоо зэвсгээ хураалгацгаа манай Ромын талд орлоо гэл ингээл нэгтгэл явж байгаа шүү дээ. Ромчуудын саяын тэр энэ легионерын хороог бол зогсоохт хэцүү. За ингээд ромчууд ялагдсан улсын тариан талбайг нь аваад бэлчээр болон тариан талбайгийн 3-2-ыг нь хувааж авдаг. 3 хуваачаад 2-ыг нь өөрсдөө хувааж аваад нэгийг нь нутгийн ард түмэнд нөгдөг байна. Бас нэг талхтай цайтайгаа үлдээх гэдэг юм шиг. Тэгвэл бүгдийн хуу ам бол цаадуул чинь өсгөлэн болно шүү дээ. Хоол ундаг болчих шүү дээ. Тэгээ дээрэс нь бослог энэ төр гаргах бол дотоод асуудалтай дийлдэнэ. За тийм болохоор зэрэг яаж ийн? Нөгөө 3-2-ыг хувааж авахтаа сенат трибунууд нь хувааж авдаг. Буюу язгууртнууд нь хувааж авдаг байсан байна. Тэгэхдээ дайнд явсан легионеруудаас өгнөө, хишиг өгнөө. Тэгэхгүй бол байлдаалдаг би нэг ганц агаар газартаа байгалах гэдэг хүнд ураг нөхрөн шүү дээ. Тэр яаж ийн? Бас адилхан бас хуваадаг. Гэхдээ цаад болно
equality буюу одоо язгууртнууд, зиндаа өндөртнүүд нь арай илүү авчаад байдаг. Энэ бол их цаашдаа их олон юмны зөрчлийн суурь болсон. Уул найдлах л хуваачахгүй дээ. Бусдын газрыг эзэлж ийж. За тэгээд одоо ромчууд бол сенатууд нь бол үлдсэн газар дээр Ромын жижиг тариачдад зориулсан колон байгуулж исэн. За колон ромчуудын булаан эзэлсэн нутгийг захирдаг түшс газар болж исэн. За энэ газрыг эзэллээ. Одоо энэ дээр түшс газараа тавина. Энд чинь цэрэг холдоод яваад штэ. За дахиад жоохон цаашаа эзэллээ. Колон байгуулчлаа штэ. Тэндээ түшс газараа тавина. Чи тийм үү ингээд тэлжин гэсэн үг. Ромчууд маш тийчнээс зөв юу л да. Менежмент. Тэгэхгүй эндээс нэг дайсаа ирэхээр хотын төвөөс цэрэг татаад байгаа юм чи да. Тэ хаашин тэ хотын төвөөс цэрэг ирэх юм чи тэр чи яг хил дээр л байж явах хэвээр. Цэрэгийн үүрэг юу юм? Дайдах. Түл дайлдах газараа байж явах хэвээр. Ингээл явж байна. Харин сенат хотыг бол яг хамгаалдаг цэрэг гэж байхгүй шүү. Тусдаа цагдаа нар гэж байгаа. Ромын цагдаа нар гэж байгаа шүү. Эртний грекийн полисаас салбарсан. Энийг бас ойлгож мэдэж өөрөмшүүлж авсан. Мөн бас яг сенат консул трибунуудаа хамгаалдаг бас тодорхой хэмжээний одоо торгон цэрэг, шадар цэргийн маягийн юмнууд бол байх нь байна. Их цэрэг бол ерөөсөө гараа яваад өчөж байна гэсэн үг. Хилийн цаал яваад байна гэсэн үг шүү дээ. Хилээд яваад байна гэсэн үг. За тэгээд харин ийм байсан байгаа юм. Энэ Ромын эсрэг одоо нэгдсэн улс одоо эзэлж авахаараа зэрэг нэгдсэн улс болохоос сэргийлээд хувь хувьдаа өөрөө тариачдыг мэдлэлтэй авчиад байдаг байсан. Сенат Ромууд одоо сенатууд болон консулууд трибунууд нь. Яг гэвэл эдгээр хоорондоо биднэрт эзлэгдсэн нэгдэж чад босч магадгүй хуваагаад ингээд өөрийнхөө мэдлэлтэй авч исэн. Ийм болохоор зэрэг Ромын сенат юу хэлдэг байсан гэвэл хуваа захир За ийм журам баримталдаг байсан. Энэ бас нэгэн бодлын бас Ромын бодлого л доо. Зөв. Ром улс манай эртний өмнөх 3 дугаар зууны тэрэгүүн хагаст Италийн өмнөд хэсэгт оршиж байсан газар нутгууд руу халдаж эхэлсэн байна. Италийн өмнөд хэсэг эртний Грекийн колони нэгэн хэсэг байлаа. Одоогийн өмнөд Итали. Одоо Ром тэлж ирж байгаа шүү дээ. За энэ өмнөд Италид нэг юм болсон. Өмнөд Италийн хаан одоогийн Балкан өмнөд Италийн хил дээр байсан нэг мундаг хаан байсан юм. Энэ хүнийг юу хөө? Пир гэдэг. За энэ Пир хаан бол одоо ер нь бол энэ дэлхийн ертөнцид бол их алдартай Пир хаан бол. За тэгээд ер нь дайн тулдаанд маш их ордог Пир бол. За ер нь багахан цэрэгтэй үлдсэн ч гэсэн бас ромчуудыг бол тогтоодог. Ромчууд одоо энэ Пирийг яах вэ гэд одоо бүр гайхдаг гэсэн. Энэ Пир ч надаа ерөөсө урд зүг рүү далаа хүрэх гээд байдаг. Өмнөдийн далаа руу хүрэх гээд байдаг. Нөө Пир гэж нэг юм замд гай болоод байдаг. Ромчуудыг зогсоогоод байдаг. Ингээд Эпир одоо Эпирийн Пир гэдэг. Тухайн үед одоо Эпирийн газар нутаг гэж нэрлэжсэн. Эпирийн захирагч байсан. Эпирийн эртний Грекийн нэгэн салбар болох Эпирийн хот улсын захирагч. Тэгэхээр одоо тэр таны дөрөнд дурдсан далаа руу хүрэх гээд байна гэдэг далаач нь үндсэндээ бол хар далаа. Газар дундын тэнгис рүү. Балкан гэхээр одоогийн Болгарын хаваар. Грекийн нутаг. Тий. Тэгэхээр Йоны тэнгис байгаа байхгүй. Йоны тэнгис байгаа шүү дээ. Тий. Одоо Йоны тэнгис энэ талд нь болохоор зэрэг юу н орчих. Одоо яг Адриатикгүй шүү дээ. Одоо газарнуудын далаад очихын тулд Йоны тэнгис байгаа. Энэ талд нь болохоор юу нэ одоо толгойд ордог байд. Ямар ч бас нэг Грекийн тэнгис одоо гантик тэнгис гэдэг юм уу. Хоёр талаараа л нэг юм энэ эмхтэй хүний гутал байгаа шүү дээ. Тий. Нэг төрөвтэй гутал. Тий. Италийн газар нутаг шүү дээ. Тий. Тэгэхэд яг энэ хоёр талаараа нэг тэнгис байгаа шүү дээ. Тий. Нэг нь Йоны тэнгис байх хэвээр. Нүүтэн гантик тэнгис юу лээ. За нэг яг тийм байгаа. Яг урагшаага явах гэхээр тэр гутлынхаа өсгийн дээр очих гээд байна шүү дээ. Уул өсгийн дээр очих гээд байна шүү дээ. Тэгэхэд тэнцээ ирвэл очтгол юм бол тэнд юу байгаа байхгүй. Газар дундын далай байгаа байхгүй. Яг гэвэл Италийн газар нутгийн онцлогч өөрөө газар дундын тэнгисийн яг голоор нь зааглалцсан. Тий. Тий. Энд чинь бас уул Италид бол
Яалтчгүй. За яг хуу газар зүүн онцлогийг аваад үзэх юм бол эн чинь хоёр газар дундын тэгсийг бүхлээр нь захирах боломжтой тийм гоё байршилт байдаг нутаг уулна. Тий. Тэгээд тэг чин яг голоор нь бол ингээд татаа хийцэн байгаа шүү дээ. Итали бол яг гутлын уул шиг. Тий. Яг хуу газар зүүн юун дээр айгуу сайн байдаг л да. Яг хойг гэж юу вэ гэж байгаа байхгүй. Итали улс Апеннины хойг дээр байдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хойг гэдгийг одоо газар зүүн хүмүүс мэдж байгаа шүү дээ. Альпийн нуруунаас урагшаага сунаж тогтсон Апеннины нуруу. Апеннины их улс. Тэнгис далаа руу төрж орсон их газрыг хойг гинэ. Нөгөө Апеннины их улс чинь газар дундын тэнгис рүү түрээд орсон байна. Тэгэхээр Апеннины хойг. Ром нь ингээд эзлээд ингээд том болоод Альпийн нуруунаас урагшаага тийм ээ ингээд одоо ингээд тэлээ яваад ирсэн чинь яг эртний Грекийн колони нэг бол Эпирийн хаан тусын Пир гэдэг хаан зогсоочихгүй. Яг цаана нь бол Грек байгаад байгаа шүү дээ. Тэ. Тэр яг Грек юу хоёрын хооронд одоо Грекийн тэнгис, Ионы тэнгис хоёрын Ионы тэнгис тэгээд өмнөд Итали тэгээд Грекийн чинь байгаад байгаа. Хоорондоо эдгээр чинь заваарч гисэн хоорондоо харилцаж байгаа. За ийм юм байгаа. Эпир Ионы тэнгистэй хэлдэг. Илирийн Молос хэмээх овгийнхан манай эртний өмнөх 5 дугаар зууны үед тус газар оршин сууж явах хугацаанд үргэлж одоо сул доройд орчигдож ирсэн. Тийм болохоор зэрэг энэ Македоны Александраас авахулаад нэг тоож эзлээг юм шиг байна. За чи манай мэдлэх нэг хідэн зэрэг татагдсан юм. Нэг хідэн зэрэг өгчөөрөө гэдээсээ тоогддоггүй байсан газар нэс юм шиг. За ингэжсэн чинь яг энэ Пир хаан болсон. Энэ газар нутаг дээр. Яагаад гэвэл Ром тэлээд ирж байгаа. Энэ нь бусдаа хамааралтай болоод эхэлж байгаа. Аливаа нэгэн улс орон хүчрэгчгэл юм бол хөршүүд нь түүнтэйгээ хамааралтай болж эхэлдэг. Энэ бол ерөөсөө тодорхой. За ингээд эзэн хааны судал суусан Пир манай эртний өмнөх 319 онд би бол Эпиурийн хааны удмын хүн юм аа. Ромчууд бол намайг бол яасан ч дийлэхгүй гэж өөрөө хэлж ирсэн. За ингээд Пир ингээд өөрийгөө маш өргөмжилсэн болохоор өөрийгөө агуу хааны хойдур эртний Грекийн том хаадуудын сүүлчийн угсаа залгамжилж үлдсэн, тэсэж үлдсэн хот улсын тий полисийн хаан гэж одоо өөрийгөө бас их дөвийлгэж ирсэн байна. Гарахгүй л дээ. Бус нь бүгдээр нармаага нээлгүүлээд эзлэгдснээс хойш одоо яа гэх вэ? За ингээд Эпирийн хааны гэр бүл тэр үед одоо бас дотроо хоёр хоорондоо хуваагдсан байсан. За эрх мэдлийн төлөөх одоо хайр найргүй бас тэмцэл эхэлж ирсэн. За тэгээд Пирийг 2хан настай байхад нь бүр хорлох гэж 2 настай хүүхэд байхад нь хорлох гэж оролдож ирсэн. Могоо орох гэж хорлох гэж оролдож ирсэн гэж байгаа. Ёстой азар ам аврагдсан. Нөгөө имэн миний хүүг яаж магадгүйгээд энэ ийм жоохон тусал хор аян тэгээд миний хүү өнөдөр уучих гал. Маргааш нь 2 тусал хийгээд миний хүү өнөдөр уучих гэдэг. Нийт бараг нэг 10 өдрийн дараад манайч чинь яатсан. Тэгжэл нэг өдөр 2 настай байхад нь ийм үү нас тоглохоос өөрөө мэдхгүй мангарцаныг алчих гээд хор өгч штэ. Хорондоо дасцсан баг. Дасцсан байдаг. Харин тий чи уул нэг айхтар санаа байгаа. Хүнийг тэгж хоронд дасгаж болдог гэдгийг бараг харуулдаг шиг байна. Гүн дасна л тий. Багаар өдөр болгон идээд ахаар тий. Чин хаяанда өөрт нь үлчлүүлчихэж байгаа байхгүй. Ааха. Тий. Наадах нэг чанга битээ яриа. Хүмүүс хор идээд гинэ. Манай үзэгчд ухаан тий. За ямар ч байсан яаж энэ чинь хааны угсааны хүүхдийг хамгаалахын тулд тал талаасаа л арга хэмжээ авч ийн гэсэн үг шүү дээ. За ингээд санаа эцэг их нь одоо бүр санаа зовоол одоо энэ одоо яандаа гэж бодож идэл Талуантын хаан Глаусиаст хамгаалуулахаар ингээд өгчихсэн миний энэ хүүг хамгаалаад өгөөч гэгээд ингээд өгчихсэн байгаа. За Талуантын хот улсын хаан Галусиас. За энэ Галусиас болохоор зэрэг одоо маш уран залтай арга хэрэгэлдэг. Дэндүү үнэг цаашаа гимээрээс амар залтай болохоор Пир энэ хүнээс их залсарсан гэж бас түүхэнд гэж гарч ирж байгаа. За ингээд одоо яаж ин 12 настай байхад нь Пирийн эзэн хаан өөрийг нь болгоод за тэгээд 5 жилийн дараа нь ямар нэгэн бослог гарахад
нөгөө нэг мань залуу хүн аргагүй Македон руу зүхтаасан. Одоо энэ дотроо энэ асуудал болоод. За ингээд төрсөн ихч угсаа залгамжлах хаан хүү Димитрус Поликатертай ингээд гэрэлчихсэн байгаа юм. Төрсөн ихч нь болохоор зэрэг. За тэгээд яаж ийн? Пир түүний хамгаалтанд бас орсон. Төрсөн ихч нь одоо өөрийг наашаар ихчин чамайг хамгаалъя гэсэн байна шүү дээ. За ингээд Македоны газар нутагт ирснийхаа дараа Пир өөрийнхөө чадварыг харуулах боломжтой болсон. За ингээд одоо яаж ийн? Өөрийгөө би ямар ч л байсан харуулж чадна гэд яг Антигонусын хүүтэй тулалдсан байгаа юм. За Македоны хаан Антигонус гэж хүн байсан тухайн үедээ. Антигон, Моноталимас Антигон, Александрийн жанжин байсан санаж байгаа үз. Одоо Александрийн эзэнт гүрэн хуваагдахад Македоныг захираад үлдсэн Олимпиад таатныг хутгалж алаад өөрөө за энэ Македоны хаан Антигонус та одоо маш хүчрхэг хүн байна. Энтэй толдъё гэд Бурхад жанжид хүртэл хүч хавсраад намааг дийлэхгүй гэж Пир хэлсэн. Манай өмнөх 301 онд Антигонусыг бут цогсон. Ингээд тулдаанаас Антигонусын хүү Димитрусыг одоо шууд одоо яаж байгаа удирдсан салаа нь амьд гарцсан. Яг өөртөө байлдаж жаад Антигонусын хүү Димитрус тэдний салаал амьд ингээд үлдээ цогтцсон. Ингээд яг энэ үед Пир 17 нас хүрчээлээ. За ингээд 17 настай Пир тэр чигээрээ Македоны удирдлаганд хаан ширээнд сууж авснаар өөрийгөө өмнөд Итали Македон грекийн хаан хэмээн албан ёсоор зарласан. Энэ хүнтэй одоо Ром нүрд болно. За маш баярлалаа. Ямар ч байсан биднэрт Ромын түүхийг ингэж сайхан ярьж өгсөн судлаач бэлгүүндээ маш баярлалаа. Нэвтрүүлгийн төгсгөлд хамтран ажиллагч онцгой хамтны хослол Оха брэнд байла. Дараагийн дугаараар ирэх уулзалтлаа. Баяртай. Цөгийн бол Имбэг онцгой хамтны хослол Оха. Шинэ хамт.